Инженерийн боловсролын шинжилгээ сэдэвт хэлэлцүүлгийг шинжилгээ ухааны технологийн их сургууль, Монгол Улсын их сургууль, Хөдөө аж ахуйн их сургуулийн 160 гаруй багш нар хамтран зохион байгуулсан энэ сургалтаас шалгарсан 65 багшийг дахин сургалтанд хамруулж байна. Ер нь Монгол орны хувьд бол бид инженерийн боловсролыг хөгжүүлээд мэдлэг цорилсан эдийн засгийг бий болгоно гэж өнөөдрийн нийгмийн эдийн засгийн асуудлуудыг шийдэхин төлөө явах ёстой гол хүчин нэгтэй сургууль түүний эрдэмтэн багш нар учраас энэ эрдэмтдийн багш нарын ур чадварыг сайжруулах тал дээр ажиллаж байна. Энийг хэрхэн яаж хөгжүүлэх болцоотой гэдгийг нь урчилж хар төлөвлөөд өөрөөр хэлэх юм бол үр дүндгээ урчил тодорхойлж яриад сургалтыг зохион байгуулж байгаа учраас бидний төгсөгч болон үйлдвэрлэлдээр ажиллаж байгаа төгсөгчд маань ажил олгогчдын чанарыг бол шаардлагыг бол бүрэн хангах болцоотой гэж ойлгож байгаа. Дээд боловсролын эргэцүүлэн орчныг таатай болох сургалтын хөтөлбөр агуулгыг сайжруулах, бүтээлч сэтгэлгээтэй инженер бэлтгэх тогтолцоог бий болгохын тулд хөгжингөө орны туршлагаас судлах хэрэгтэйг онцоллоо. Энэ төсөл нь 10-15 жилийн өмнөө Сингапур улсад эхэлж байсан. За энэ үеэс эхлэн инженерийн боловсролыг оюутан сурагчдад сонирхолтойгоор яаж хүргэх вэ гэдэг судалгааг хийж эхэлсэн. Төсөл хэрэгжиж эхэлсэн. За инженерийн боловсролыг хөгжүүлснээр эдийн засгад оруулж байгаа хамгийн том хөрөнгө оруулалт гэж хэлж болно. Инженерийн боловсролын хөтөлбөр тавигдах шаардлагын төсөлд оролцогч талуудын саналыг тусган боловсрол соёлын шинжилгээний яам болон шийдвэр гаргагчид бодлого боловсруулагчдад хүргүүлэхээр тогтжээ.